Хүүхэд харшилтай босхоос хэрхэн сэргийлэх вэ? Энэ бол харшсан эмчид эцэг эхчүүдээс хамгийн их асуудаг асуултуудын нэг юм. Хэрвээ хүүхэд хоёр эцэг эх нь хоёулаа харшсын өвчтэй айлд төрсөн бол мэдээж хүүхэд харшилтай болох магадлал маш өндөр гэдгийг хэлэх хэрэгтэй. Гэсэн ч бид ийм магадлалыг ядаж багасгахын тулд тодорхой зүйлсийг хийж чадна. Жишээ нь, жирэмсэн ээж маань газ босох тэнцвэртэй, усан төрлийн хоол хүнс хэрэглэж байвал бид үргэлж их баярладаг. Учир нь хүүхдийн хөгжлийн ямар ч шатанд олон янзын хоол хүнстэй харьцах нь харшил үүсэх эрсдэлийг бууруулахад тустай. Иймээс жирэмсэн байх үед, хөхөөр хооллох үед, нэмэлт хоолнд оруулах үед бид хүүхдийг аль болох олон төрлийн хүнстэй хурдан, өргөн хүрээнд танилцуулж чадвал хүүхдийн дагасганы системд илүү сайн нөлөөтэй. Хоёрдугаарт, манай эргэн тойрон дахь орчин маань хэв зэрэг бага ариун цэвэртэй. Бид гадны антиген, амьтан, ургамал, хөрстэй хэр их харьцаж байна. Жишээ нь та ногоо тарьж цэцгийн мандал арчиж дуртай бол энэ бүхэн хүүхдэд улам л сайн. Яагаад гэвэл учир нь хүүхдийн гадны орчинтой харьцах олон төрлийн харилцаа нь мөн адил эдгээр гадны антигенд тэсвэртэй болохыг бий болгодог. Тиймээс юуны түрүүнд амьтан ургамлаас айх хэрэггүй. Хоёрдугаарт орчноо хэт ариутгах гэж хичээх хэрэггүй. Мөн антисептик бодисыг өөрийн болон хүүхдийн арьсанд хэрэглэхийг аль болох багасгаарай. Хүүхэд тань худалдааны төв эсвэл хүүхдийн тоглоомын талбай дээр ямар нэгэн зүйлд хүрсний дараа бүрт нь гараа арчих шаардлагагүй. Бүр шинээр төрсөн хүүхэдтэй харьцахын өмнө ч гэсэн гараа бүрт нь арчих хэрэггүй. Мэдээж хэрэг, ээж болон бага насны хүүхдэд антибиотикийг үндэслэлгүйгээр хэрэглэх нь бага байх тусам түүний дагасганы системд илүү сайн. Үгүй ээ, дагасганы систем антибиотикийн ямар нэгэн курсын дараа эвдэрч бүрэн устдаггүй. Тэгэхдээ антибиотикийг зүгээр л болзошгүй гэж тогтмол бичиж өгдөг бол үнэхээр хүүхдэд харшсын өвчний эрсдэл нэмэгдэнэ. Бүгд л харшил бол 21-р зууны өвчин гэж ярьдаг. Тэгэхээр энэ нь үнэн байх магадлалтай. Харшил үүсгэхэд хүн амын хотжилт, хот руу шилжих, ургамлын ертөнц, амьтны ертөнц, мал аж ахуйд зэлсэг амьтад, гэрийн тэжээвэр амьтад, чавж зэрэгтэй тогтмол харьцах боломжгүй болох зэрэг олон хүчин зүйлс нөлөөлдөг. Эдгээр нь бүгд 21-р зууны салшгүй хүчин зүйлс бөгөөд үүний зэрэгцээ харшлын өвчний хөгжил нэмэгдэж байна.